Болооч Батболд гэдэг. Тий. Б Батболд. За тэгээд энэ өөрийнхөө хийж байгаа ажилд эзэн байж амжилтын дээдэг хүсье. Тэгээд хүн болгоны мэргэжил болгон гоё те. Тийм шүү. Тооч байна гэдэг бол тэр тусмаа айгүй гоё зүйл хүн болгоныг сангаах зүйлээс. За, ямар гоё гарын үсэг мэсгтэй юм бэ манай аврах чинь. Бичгийн хүн болсон шүү дээ. Тийм байж тээ. Яа. Янзын гоё бичиж мичт юм. Эзэн бай гэж. За энэ Өөрийнхөө дараа нөгөө судлаа. ерөнхийдөө намтраар За. жоохон хүмүүс юм өгөх гэж л оролцсон. Өөрөө уншаад үзээрэй. Тэгээ За. уншаад сэтгэлээ тавиарай. Шууд нээнгүүд улсын цол хүлээсэн 3 жил гин. Улсын цол улсад одоо ерөнхийдөө хэдэн жил барилдаж улсын цол авсан юм? 3 юм уу? Улсад энэ 3 жил 5 онд аймгийн зан болоо 6 онд барилдаад 9 8 7 он 8 он гэ 9 онд улсын цол авсан. Тэгээд би чи эхэлж улсын наадамд барилдахдаа их Монгол улс байгаас 800 жилээр. Шууд дөрөв даа гараад улсад анх удаа барилддаг. Зөө зөө. Тэгээд тухайн үед одоо их бодчихлаа шүү дээ. Энэ начин мачин гэх хүмүүс яг ямар ч амархан цаад. Одоо ингэ нэг даваад начин боллоо шүү дээ. За. Тэгж бодчихлаа. Ханч. За тэгэл одоо тав дээр унаа тэрнээс хойш одоо аймгийн арслан ч болж чаддаггүй, улсын начин ч болж чаддаггүй. 3 жил болчих. 3 жил үтсэн. Тэгээд тэр хооронд чинь амьдрал зохиогоол одоо маш олон юмтай учирч байгаа шүү дээ. Зөө зөө. Тэгэл 9 он сайхан бэлтгэл сургууль дээр шим юм төшөөд цэргийн арслан цол аваад 20 хоног ч хөрөх 10 хэдэн хоногийн дараа улсын начин гэдэг цол аваад явж ирсэн. Нааш бас гоё бодлоо шүү тийм ээ. Энэ зорх нь бол болчдөг юм байна шүү. Тэгээ бодчихсон ч байдгүй. Тав дээр тэгээ хин тус болчих. Манай Ганбат арслаа авчихсан. Аа зөө зөө зөө. Ганбат арслан ч бас тухайн үед Монгол төрийн наадамд юм дандаа төрүүлэх бүхийн тааварт орж ирсэн. Тэгээд Ганбат арслаа авчихаар энэ Ганбах одоо өөрийгөө бодох намайг авч яах нь вэ? Ямар өөрөөрөө үзээд авч бодчих. Өгч байгаа маань гэж Өгч байгаа маань дээр гэж бодох. Гэн ахад өөрийгөө бодохгүй. Намайг яах нь вэ? Өөрөөрөө л болчихно. Зөө. Тэгээ ах минь над надаар тавтаваад. Аа. Тэгэл тэрний дараа за чи намрах юм шиг байна гэжсэн. 93 жилийн хугацаа гэдэг чинь бас урт Тийм хугацаа шүү дээ. Гурван наадам өнгөрөхөр чинь тэгээ яана энэ чинь болох юм уу үе дээрээ тулна шүү Ер дээ. нь тэгээ болиш гэж бодож байна шүү дээ. Ер нь бар. За боли ер нь улсын цолж барахгүй юм байна. Аймгийн арслан болчих. Нөгөө начин чи юм амарх юм байна гэж бодож байсан хүн чи аймаг арслан болж байгаа бодож байна. Начин болоо шууд дараа жил нь харцаг болоод тэгээд шууд авраг болсон юм шүү Тийм шүү дээ. дээ. 3 жил дараа л нь цолоо ахиулсан. Тэгэл дараад нь 3 жил хүлээсэн наадам чи 3 жил дандаа баяртай. Ээ. Тэгэл тэрнээс хойш нэг тийм дандаа баяртай байлгүй байсаар байгаа. Байлгүй байсаар байгаа. За манай бүхий өргөний баруун талд байдаг нэгдэлчин зочдлын хоёр давхарт өгөө